Мөнхийн эзний яруу алдар. Ер бусын элч нараа мөнхийн эзнийг өргөмжлөгтүн. Мөнхийн эзний яруу алдар хүч чадлыг магтагтун. Мөнхийн эзний алдар нэрийг мандуулагтун. Мөнхийн эзний ариун чанарыг хүндлэгтүн. Мөнхийн эзний дуу хоолой далай дээгүүр нүргэлэн яруу алдарт ертөнцийн эзэн тэнгэрийн дуу нижигнүүлдэг. Гүн их усыг ч мөнхийн эзэн захирдаг. Мөнхийн эзний дуу хоолой нь хүч чадал төгс болой. Мөнхийн эзний дуу хоолой нь сүр хүч төгөлдөр болой. Мөнхийн эзний дуу хоолой нь хуш моддыг ч унагадаг болой. Мөнхийн эзэн Ливаны нурууны хуш моддыг ч унагадаг болой. Ливаны уул нуруудыг тэр бяруу мэт тунхажуулан Хермон уулыг тэр хээрийн зэрлэг тугал мэт цухажуулдаг болой. Мөнхийн эзний дуу хоолойноос галт цахилгаан гардаг болой. Мөнхийн эзний дуу хоолой хээр цөлийг доргиулдаг болой. Мөнхийн эзэн хардшийн цөлийг ч сэгсрэн доргиулдаг болой. Мөнхийн эзний дуу хоолой царс моддыг доргион ой шувуун навцыг гүвж сэгсрэн нүцгэлэхэд түүний сүм цугласан олон яруу алдарт нь мандан бадартугай хэмээн дуу алдан хашгирдаг болой. Мөнхийн эзэн үерийн усыг ч захирдаг болой. Мөнхийн эзэн өөрөө үүрд мөнхийн хаан учраас юм бүхнийг захирдаг болой. Мөнхийн эзэн өөрийнхөө хүмүүст хүч чадал өгөх болтугай. Мөнхийн эзэн өөрийнхөө хүмүүст амар тайвныг өгөн ерөөх болтугай. Мөнхийн эзэнд талархах үе. Мөнхийн эзэн минь, таныгаа би магтая. Учир нь гэвэл та намайг өөд нь өргөн босголоо. Хүссэн дайснуудад маань та ялалт өгч баярлуулсангүй. Мөнхийн эзэн, ертөнцийн эзэн минь, тусламж ирэн уйлахад минь намайг та эдгээлээ. Мөнхийн эзэн минь, амь биеийг минь та үхлийн булшны аман дээрээс эргүүлэн татан авлаа. Үхдлийн ертөнцөөс гаргаад амьдрал надад өглөө. Мөнхийн эзэнд үнэнч хүмүүс ээ, магтаалын дуугаа түүнд зориулагтун. Түүний ариун нэрийг талархан талархан магтагтун. Учир нь гэвэл түүний уур хилэн нь мөчийн төдий үргэлжилдэг бол хайр ивээл нь насан туршид үргэлжилдэг. Энэ бол шөнөжин мэгшсэн хүн өглөө нь гэрэлд нартай хамт баяр хөөрийг үзэх мэт. Өөдрөг сайн явахдаа би хэн ч намайг дийлэхгүй гэж хэлж ярьдаг байсан. Мөнхийн эзэн минь, та хайр ивээлээ надад харуулан хангай нуруу мэт бат суурьтай болгосон мэлээ. Гэтэл таныг гэнэт нүрээ буруулахад нь би сандарч мэгцэн. Ингээд би мөнхийн эзэн танаасаа тусламж ирэн дуудав. Мөнхийн эзнээсээ би хүсэн гуйхдаа хэрвээ би булшинд орох ёстой болбол намайг үхүүлээд танд ямар ашиг байна? Газар шороо таны нэрийг магтан дуулах юм уу? Үнэнч найдвартай чанарын тань тухай өрөөл бусдад ярих юм уу? Мөнхийн эзэн минь, та сонсооч. Энэрэл хайраа харуулаач. Мөнхийн эзэн минь, та надад тус дэмжлэг өгөөч гэсэн. Ингээд та эмгэнэл гашуудлыг минь бүжиг наадам болголоо. Та шуудай минь тайлуулаад баяр хөөрөөр хулдлаа. Тиймээс би таныгаа амин голоосоо магтан ам хамхилгүй бусдад ярина. Мөнхийн эзэн, ертөнцийн эзэн минь, тандаа би үүрд мөнх талархах болно.